тэр үеийн гэрчлэгийг хүлэнж зөвшөөрөхгүй гэсэн. Нөгөө манай тэр үеийн гэрчлэгийг чинь зөвхөн Монгол дээр үүсгэсэн. Эний чинь хэл гарах төрхийн ойлгох өвдө тэ. Ийм учраас бид нар энэ 18 онд тэр үеийн гэрчлэгийг өөрчлөөд Монгол англи дээр бичдэг болсон тэ. Ингээд шинээр олгож байгааг бол бид нар Монгол англи дээр ингээд бичдэг болгоод ингээд явцсан. Тэгэхээр Монголын тэр үеийн гэрчлэгийг одоо хаач уншиж чадна гэсэн үг тийм. За ахиад нэг асуудал гарсан нь юу вэ хөөхтөр Монголын нөгөө машины улсын дугаарын зарим үсгийг уншиж чадах байсан. За нөгөө очиод ингээд гайл дээр одоо мэдүүлдэг эсвэл нөгөө камер энтер нь унших тэр одоо жишээ нь OBA гэдэг тэр манай B үсгийг ч тэд нарт танихгүй болчихж байгаа. Тэгээд тэр ярилцлагуудыг та нар үздэг юм бол одоо О ин чэч гэдэг юм уу, О бэ чэ гэдэг тэр нөгөө чэ үсгч нь тэнд байхгүй, хоёр үсгийн тэмдэглэгээгээр одоо жишээ мэдүүлэг жишээ тийм. Ийм хүндрэлүүд гарч ирсэн. Тийм учраас энэ номер стандартад бид нар бас өөрчлөлт оруулаад ерөөсөө монголоороо ч гэсэн монгол хүн А гэдээ уншдаг, а нөгөөд бол харангуйдаа А гэдээ уншдаг. Ийм нэг 13 үсгийг аваад одоо энэ стандарт өөрчлөлт оруулаад эхний ээлжинд энэ Улаанбаатарт бүртгэлтэй машинуудад энэ дугаар болгоод яваад байгаа. Тэгтэр нөгөө OBM гэдэг ийм дугаар болгохоо байж шээ. Хуучин дугаар нь өөрөө одоо яг хүчтэй явж л байгаа. Тэр иргэн хүсээд би гадагшаа явах гэсэн энэ миний номер болохгүй юм шиг байна гэдэг нь бид нар солиол өгч байгаа тийм. Ингээд Монгол пүр юу номертөө пүрүс Москвад очсон хөдөлгөөнд оролцоод явж байгаа. За Европын орнуудаар явж байгаа. Энэ одоо бүрэн боломжтой. Тэгэхээр энэ зөвшөөрөл аваад явъя гэдэг юм бол Монголын автомашин мотоцикл спортын холбоонд тандаа зөвшөөрөл аваад ингээд энэ чарлах боломжтой.